хэлсэн дээр бидний чинь нөгөө ажлын хэсэг дээр шүүхэн ерөнхий зөвлөөр нь буцаагаад хэвэр үлдээ гэж яриггүй лүү. Ерөнхийлөгчөөс бол ерөнхийлөгч өргөн барья гэсэн санал оруулж ирсэн л дээ. Тэгээд ярьж байгаад энэ ер нь засгийн газар оролцоод ах ач холбогдолгүй юм байна. Шинээр шүүх байгуулах асуудлыг, өөрчлөлт байгуулах татан буулгах асуудлыг засгийн газрын саналыг аваад өргөн барьснаар нь явъя гэж бид нар ажлын хэсэг дээр ярьсан санагдаад байна. Би тийм санал гаргасан санагдаад байна. Энэ шүүх байгуулах, өөрчлөлт байгуулах, татан буулгах асуудал засгийн газрын саналыг авахаас биш, засгийн газар санал энэ асуудлаар улсын хурлд өргөн мэдүүлэх зохимжгүй шүү дээ гэшүү дээ. Засгийн газрын анх өргөн барьсан хувилбар нь зөв байж дээ. Ерөнхий зөвлөл засгийн газрын саналыг аваад ерөнхий зөвлөл их хурлаа өргөн бариад их хурлын шийдэх нь зөв биш үү? Энэ хоорондоо ингээд шүүх байгуулах асуудлыг хүртэл засгийн газар өргөн бариад байх зохимжгүй шүү дээ. Би энэ саналыг эсэргүүцэж байгаа шүү. Цөөх болж байгаа шүү. 15.3 дээр. Ерөөсөө энэ хуулийн дотор юу засгийн газрын саналыг авах, засгийн газрын улсын хөрөнгө мэдүүлэлт ганцхан юм зүйл байлаа. Энэ заалт байлаа. Өөр газар юус байхгүй байлаа. Тийм үү? За, ажлын хэсгийг ахлагч. Инквайри хариулъя. За, энэ ерөөсөө шүүхийг байгуулах асуудлыг хэн улсын хурлд өргөн барих вэ гэдэг асуудлыг яриад байгаа юм аа. Тэгээ мөн хөргөл дарга хэлжгаар төслөөрөө бол шүүхийн ерөнхий зөвлөл улсын хурлд өргөн бариад улсын хурл байгуулна гэж байна. А гэтэл энэ маань өөрөө үндсэн хууль зөрчин. Яагаад вэ? Монгол улсын үндсэн хуулийн 47-р зүйлийн 3-т шүүхийг зөвхөн үндсэн хууль бусад хуулийн дагуу байгуулна гэж байна. Өөрөөр хэлбэл шүүхийг хуулиар байгуулна. Хуулиар байгуулна. Хуулиар байгуулна гэдэг бол энийг хууль санаачлах эрх бүхий итгээд улсын их хурлд өргөн барьна гэсэн үг. Шүүхийн ерөнхий зөвлөл Монгол улсын үндсэн хууль зааснаар хууль санаачлах эрх байхгүй. Тийм учраас үндсэн хуулиа зөрчүүлэхгүй байх гэж нийцүүлж засгийн газар их хурлд өргөн барьна. Тэгвэл засгийн газар дураараа өргөн барихгүй. Улсын дээд шүүхтэй зөвшөлдсөн шүүхийн ерөнхий зөвлөлийн саналыг үндэслэж улсын их хурлд өргөн барина гэдэг үндсэн хуульдаа нийцүүл томьёолсон юм байна. Хэрвээ энэ санал дэмжигдэхгүй төслөөрөө үлдвэл энэ төслийн заалт үндсэн хуулийн цэстээр очиод уннаа. Яагаад гэхээр шүүхийн ерөнхий зөвлөл улсын их хурлд хуулийн төсөлд санаачилж оруулж ирдэг субъект бишээ. Ийм л одоо үндсэн хуульд нь нийцүүлсэн юм агуулгын одоо саналыг оруулж ирж байгаа маа. Тийм учраас ажлын хэсгийн саналыг та бүхэн дэмжиж өгөөч гэж хүсэж байна. За, гишүүд ойлголцсон баг тийм ээ. Ер нь засгийн газрын оролцсон бол зөвхөн энэ дээр л өөр өс хуулийн төсөлтөд засгийн газар оролцох юм зүйл заалт ер нь харагдахгүй байсан. Энэс өөр хууль руу байх ажлын хэсгээ сайн ярилцаагүй юм уу? Саяны Тэнкөр ажлын хэсгийн ахлагчийн бас ярьж байгаа үндэслэл сонсогдч л байна. Ерхий зөвлөл хууль өргөн байх хэрэггүй. Хууль санаас ихдээ 78 субъектэд засгийн газар үлчээд байгаа юм байна л да тийм ээ. Эсвэл их хурлын гишүүд санаачлах болчих гээд байгаа юм байна тийм. За. За, дэмжигчсэн томьёолоор санал хураалт явуулъя.